Толионд нь одод гэлзэж байсан тогтоол томорч нуур болов. Тохойд нь зогсож байсан майхан шиг хандгай тонгойсоор усруу урв. Тол шиг нуурын мандал хандгайн урдуур хүнэрч тогтоод сайн харвал нуур наш төрөгдөв. Усруу орсон хандгай уруулаасан эхэл живхэд арал шиг биеийн далдарч ам тэмцсэн хүний гар шиг эврэн харагдав. Усан дээр том цагараг үүсв. Унгсан өлмсөн жижиг цагараг үүсв. Живсэн хандгай таруусан жим даган өгсөж явтал шил шиг нуурын мандлыг шилгээж орхиод амд үлдсэн хүний гар шиг эврэнийхэн араас нь гарч ирсэн ногоон замгын ногттой хандгай нойрсохоор тайгар руу ирж яв. Нуур цаанаас нь нууцхан нууцхан чирэгдэж байв. За ийм шүлгээ та нэвтрүүлгийг хийлээ. Баярлалаа. За сайн бацхааны үзэгчтэй та бүхэндээ шинэ жилийн баяр хүрцэн энэ сайхан өдрүүдийн мэндийг хүргэе. За шинэ оны баяр угтаж одоо хүн болгон л одоо энэ тухайн оныхоо амжилт олтыг одоо дүгнж сэргэж энэ сайхан цаг үед би өнөөдрийнхөө нэвтрүүлгийн дугаарт онцлон 2021 оны одоо яруу найргийн болор цом наадмын тэргүүн одоо Монголын зохиолчдын нийгмийн шагналт зохиолч яруу найрагч оюун цэцгийн Тэнд аяш зочныгаа одоо өнөөдрийнхөө зочин хамиртаа хүндэтгэн уриад байна. Тэгээ та бүхэн сая зохиолчийнхаа зочны маань одоо шүлгийг одоо уншихыг сонирхсан бах сонссон бах гэж бодож байна. Тэгээд төвтрүүлэгтэй хамт байгаараа үзэгчтэй. За сайн байна уу? Зочиндоо энэ өдрийн мэндийг хүргэе. Утгагүй шинэ оны бас баярын мэндийг хүргэе. За танд болон Сэнгэр дэлгэцэн үзэн сууж байгаа үзэгчтэй. Шинэ оны одоо шинэ оноо арчсан ба шинэ оны баярын мэндийг хүргэе. Энэ 2021 он сайхан он боллоо. Тий 2021. Яг ингээд тооны талаас нь бодох дээр нэг өгсөж яваа. Тэгээ Монголч биш нэг 21-ийн тоон төс их дуртай. Аа за. Тийм ард том шүү дээ тооны бүлэгтэл томд тийм ээ. Тэр утгаараа ч гэсэн яг нөгөө цаг үе одоо ингээд бас амаргүй байна л да. Тэр сайхан гэж хэлэх бас замдуд зохимжгүй санагдчих магадгүй уучлаарай. Тэгтээ муу бол муухай улам болоог байхаа гэж би бодчих. Зочин маань бол болор цом наадамд 12 жил дараалал оролцсон тий. Тэгээ бүр 20-од насанда баг анхныхаараа юу одоо дэд байранд шалгарч ирсэн байна. За мөн одоо 9 жил дараалал айргийн тавд тогссон. Тэгээд энэ жил одоо 38 дахь болор цом одоо тэргүүн байраг авч тий. Ишиглэн гэхийн гişigt яруу найрагч гэдэг ийм сайхан өрөмжил авсан байна. Тэгээд сайхан сэтгэл төрж исэн. Тэгэхээр та бас болор цом яруу найргийн наадамтай холбоотой тий. Энэ өнгөрсөн одоо 12 жилийнхаас товчхон одоо өөрхөн амжилтуудыг өөрийн зүгээс ярил. Болор цом наадмыг 1980-ад оны эхнээс одоо хийж зохион байгуулж эхэлсэн. Төвхтэй байдаг. Тэгээ нэг Монгол Улсын их сургуулийн дугуй зааланд хамгийн анх болж ирсэн гэж би олж уншиж ирсэн. Тэгээд хамгийн гол нь энэ дэвжэн дээр одоо 20-р зууны сүүл 21-р зууны эхний үеийн одоо Монголын уран зохиол эхний архичд одоо оролдож шүлэг найрга уншсан нь одоо уншдаг нь надад их чухал ашиг багталтай санагддаг юм аа. За их найрагч Пөрөвдөрч тийм ээ их найрагч Баугийн Лавгсрын их найрагч Данзыгийн Нэмсрын Даш Олбар за их найрагч Урангай Цоодол Бадарч гээд тэгээд 90 оны одоо гэрэлт ах ихч нар их найрагч нар энэ наадамд оролцож шүлэг яруу найрга уншиж за уран зохиол хайртай том олны одоо бас тэр сонсох гэсэн шүлгийн тийм ээ тэр нэг сэтгэлийн одоо юу гэмдэй нэг тийм тэр нэг цангаа гэдэг юм уу тийм тэрийг одоо ингэж тайлж ирсэн юм наадам гэж би дотор боддог. За энэ наадамд би 12 жил яг оролцсон. Ама хүзүүд ч үзсэн за аригдчихсэн. Тэгээ энэ жил бол амжилттай оролцсон тав баяртай. Тэгээ бас болор цом наадам том сая хэлсэн шиг нөгөө аваргуудын тоосоо өргөж исэн төвжээ гэдгээр хүндэтгэлтэй ханддаг ч гэсэн а энэ удаа бас юм хэмний хэмжээр биш гэж бас дотроо бодож чаддаг. Цаашдаа бас бичих ном хийх зүйл явах газар уулзах хүн олон байна даа л гэж. Ингэж л бодож байна.
Тэгвэл одоо хоёул баг насаа жоохон дурсаа тий. Тэгээд дээрэс нь би бол өөрөө ч завхан хамгийн Эрдэнэ хайрхан сумын гаралтай өнгө сонсон. Тэгэхээр одоо нутагсных нь одоо энэ баярт мэдээ яаж хүлээж аав тий. Гэрийнхээ тухай бас одоо үзэгчт маань танилцуулж байна. Би хөгшөө аав хөгшөө ээж дээр өссөн хөхт. Тий хөдөө аах вэ? Хөдөө амьдрал томдлоссон. Тэгээд мэдээ орох цагаасаа хөгшөө аав хөгшөө ээж хөхт байсан. Тэгээд нэг тийм хөдөөний гэхдээ бас биш шүү. Тэгж ярих бас буруу санагддаг. Монголчууд энэ язгуур ах байх нэг юм байна тийм ээ. Тэр амьдрал донд өссөн. Заримдаа боддөг юм бидний үеийнхэн хөдөөний хүмүүс яг сүүлчийн үйлчлэгчний хүмүүс байх таах гэж. Айлгой бидний үед хамгийн сүүлд тэмээгээр нүүжсэн. Тийм ээ. Хамгийн сүүлд одоо хүртэргээр нүүжсэн. Ийм цаг үед л бид нэр өсч, омоожж одоо дэзэрэг төрсөн. Тэгээ одоо яг нэг 90 оны нэг айхтар нийгмийн өөрчлөлт шинжилтийн үед одоо би яг жоохон хөвгдөд хөөж явсан. Тэгтээ одоо биднийг өсгөсөн тэр нутаг нугын том олон хийгээд хөгшин аа гэж яахдсан тэр цагийн хэцүү бол одоо бас тийм айхтар мэдрүүлээг боёнт болынхаа одоо шимээр. Тэгээ даваад гарцсан тийм хүмүүс үүдэг. Тэгээд наг сахнарын гар дээр л хэн болсон тоо. Тэгээ 12 нас хүртэл эрхлээл. Тэгэл тэрнээс хойш өстой юу вэ? Тэрэнд яв, энийг хий, тэрийг ингээл нэг нь зарчаал, нэгнийх нь зараалд явж яхад нь хоёр дахь нь замаас нь зардаг. Хоёрынх нь зараалд явж яхад гурав дахь нь замаас нь зардаг гэдэг юм уу. Ийм амьдралд л өссөн л тоо. Тэгээ хажим одоо ах нартайгаа уулзаад яриас оч яхад ах нар бол одоо тэгээ чамайг одоо тэр үе загнаж исэн байж магадгүй, зарж исэн байж магадгүй. Тэгээ чи бидний дундаас нэг арай нэг хот төрөө явж бас нэг Эрдэнэ ном үзэж магадгүй гэж маань хүний үг даах дан төрөх хийсэн даа гэж бид нар бодож байсан болохоос биш, өөртөө залхуураа чамайг зараагүй шүү гэдэг. А тийм манай нутгийг бол яг сартуулууд гэж нэрлэдэг юм аа бид нарыг. Тэгэхдээ энэ бол нөгөө сартгол, сартуул гэдэг тэр нутгийн нэр нэрлэгдсэн. Хуучин одоо Богдхан Монгол улсын үед сартуулч ийцсэн вангийн хошуу гэж байсан. Тэр хошууныл хүмүүс байгаа. Тий, манай хошууны сүүлчийн ойны одоо Жалчин гом сэдэв гэж. Жалчин гом сэрэн гэж юу Богдхан Монгол улсын одоо сангийн яамны даал башж ийсэн. Одоо чагдарч юм ноён энтрийн одоо дор ажиллаж ийсэн бас нэг Эрдэнэ номтой ийм хүн байсан байдаг. Тэгэл тэр л одоо тэр нутагт л одоо ажил юу төрж өсч эш ихэд эхлээд одоо ишиг хор гаруулаад тэгэл дараа нь амьд даахтай нөхцөлтөл. Тэгээ нэг хадуунд явсан хөхт бол яг ш зүгээр хонь харилж байсан юм л. Тэгэл байгальтай, ертөнцтэй, тэнгэр газартай бас 10 гаруй жил ойр татна байсан гэж боддгийн. Ойр татна ихтэй юу хөхт хонь харилж байгаа хөхт бол яадгүй ганцаараа явдаг тийм ээ. Тэгэл өвснээс орлог усны томлог руу явдаг юмс нугаа төвчтэй тэгэл амтрал юуны одоо болгоо уснаас уучлаарай талал тэгэл тэр хоорондоо яг урам зохиол гэдэг юм сонирхож ном уншиж ах шүлэг бичих гэж оролдож тэгээд тэр оролдлого маань юу нэрээс яагаагүй тэгээд тэр үедээ ерөөсөө тийм одоо янз янзын одоо хүүхэд өсвөр насн дээр янз янзын оролдлогууд хийж эхэлдэг шүү дээ янз янзын бий гэж мод зарж үзэж одоо мод зарж үзэл одоо сэлбэр хийж сурмаар ч юм шиг тийм ээ гот бомбог шидэж үздэг ч юм уу янз янз болоод тэгээ бүгдийн орхоо тэгээд яруу нархтаа орон цохоолыг оролдох оролдлого маань л үлдсэн тэгээд тэрэндээ л өмч үлдсэн тий. Аа сайхан басна нутаг ус гэж ярьсан дээр асуухад та нутгийнхан бас их баярлуулсан нэг гоё мэдээ харагдаадсэн шүү дээ өөрөөх нь басна фэйсбүүкээс харахад тий. Манай Эрдэнэ хайрхан сум одоо тийм ч одоо тийм одоо юм гэдэг газар нутаг одоо их сайхантай ийм сонч гисэн бас нэг тийм одоо яг үгүй яг сумын төв маань нэг тийм айхтар тийм том мод төр биш л дээ зүг дум дээ тийм л одоо сум юм байгаа. Тэгээ сая том саяхан хэд хоногийн өмнө одоо манай сумынх нааг сайхан баярлуулсан. Тэгээ намайг бас биш их олон хүн баярлсан байна гэж би бодож байна. Тэгээ манай сумаас энэ үндсний сурын баян мэрэгэн төрсөн. Тэгээд үндсний гой над нь хоёр төр ус л да манай даяа. Тэгээ тэр даяа мэрэгэндээ төдий хэмжээний тийм шагналыг гартууллаа гэж би ордноо сонсч байсан. Баярлалаа хэлж байсан. Залуу хүний амьдрал ах байд. Тус нэмэртээ сайхан болж байгаа.
Тэгээ сая одоо надад бас одоо юм энтэйг ажиллахын тийм хэмжээний тийм шагналыг гардуулж байна. Одоо энэ нэг ингээд амжилтлах уу уран бүтээлтэй тос нэмэр болоорой гэж. Тэгээ манай сумын сумаас төрсэн бизнесмэнүүд за сумын одоо иргэдийн урал саг дарга том газар тийм ээ. Тэгээд сайхан хүмүүс нийлээд ама одоо тэгэж амины амжилтлах уу. Одоо цааш та ингээд үтээх нэрэдийн он жилүүдэд том хөвний юм орсон. Нутаг усныхан та би их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээ ганц сум, нэг сум ингэж нэг сум дангаараа ингэж яруу наргч ингэж шагамж ингэж урамшуулж айсан түүхийг би мэдэхгүй. Тэгээ надад ч гэсэн сайхан санагдчихсан. Яагаад гэвэл ингээ оюуны тий одоо тэр гавья байгуулсан хүмүүс жоохон орхигдчихад гэдэг тал байдаг шүү дээ. А гэтэл яг танаа нутаг усныхан бол яг энэ сайхан шагналыг ингэж мэлж өөртөө нуур мөхч байгаа гэсэн юм. Бас сайхан санагдчихсан л та. Тийм тэгээд басар том үүрэг харамсдаг л да. Аха. Тий цааш та яах вэ? Олон хүний хайр итгэл ингэж хүлээчээд цааш та явна. Одоо бас бодож авахгүй бол бас болохгүй. Зүгээр яваад ээж болохгүй. Тийм ээ. Зүгээр явах гэж байхгүй байхalta юм аа их л байхalta тийм ээ. Тий. Зүгээр яваагүй бол одоо харчаалт ягаад гэвэл миний хувьд бол сайхан одоо бас нөгөө өөрөөд нь нэг хоёр шин уран бүтээлэг одоо бас л яг мэдээл аваад ирсэн гарсан дарууд нь олж авч уньсан. Тэгээд бас нэвтрүүлэгт урьсантай бас энэ ном маань салбатаа байгаа. Тийм. Тэгэхээр номтойгоо холбоотой ер нь яриалогоо орхоо хоёлаа тий. Миний хувьд бол за яруу найрч гэдгээр нь бол мэднэ. Тэгээд урд нь бол зөвхөн энэ номоос гадна урд нь ч бас гурван номтой тий. Тий гурван. Аа тэгээд бас одоо анхных нь тас чамаг тасчих болтгоо гэдэг юм үргэлжсэн үг юм бас номоо гаргасан байгаа зүч юм аа. Тэгэхээр энэ хоёр номыг хоёул ингэн уншсан. Уншаад уурх дээр нь уурлаа. Бас уйлах нулимс гарах хэсэг дээр гарлаа. Ухаарлаа авах хэсэг дээр авлаа. Тэгээд зэр нь энэ номоодынхаа талаар бас үзэгчт мөн товч мэдээл өгөхгүй тий. За энэ мандаж үзэгөө амьдрах гэдэг энэ сүүл ном хэвлүүлсэн шашны 6 жил болсон. Тэр хоорондоо бичсэн. Яг нь янз янзын шүлгүүд зөндөлсөн. Тэгээд тэнд дундаасаа өөрөө тийм сонгож авсан шүлгүүдтэй л хэвлүүлсэн л тий. Тэгээд энэ гомдож үзээгүй амьдрах гэдэг энэ нэрэндээ нутагаа гуулгадаа тэр хэлгэсэн зүйлдээ бас жоохон тохиромжтой байж магадгүй өгсөн шүлгүүдтэй сонгож авсан. Тэгээд за энэ үүлгийн ном бол харин бас нэлээн өөрийнхөө хэмжээнд бас бодож үтсэн. Анхны одоо ном учраас бодож үтсэн. Нэг юм 5-6 хүн л гэж бодсон. Аа. Аман байна. За, миний номын нэрийг их жоохон гайхаад байлаа хүмүүс. Тас чамаа тасч байгаа шүү дээ. Тийм үү? Хараал шиг сонсогдож байна гэдэг нь надад бас уу хэлж ирсэн. Тэгээ энэ нөгөө өссөн төрсөн ах нөгөө эрдэнэ хайрхны маань амьдралын нэг хэсэг. Тэгээ сартуул түмнийгээд ер нь Монгол түмний амьдралын нэг хэсэг шүү дээ. Тийм Монгол хүний л амьдрал ах нэг хэсгийг л бичсэн. Тэр нэг өгүүлэлгүй дотор нь байгаа юм. Тэгээ тэр өгүүлэлг энэ тэр өгүүлэлг нь энэ нэрнийхээ тайлал болж байгааг та мэдсэн. Тэгээ манай Эрдэнэ хайрханчуд бол одоо хээгээд ер нь манай тэгээ аль тийм хуучин ахуугаараа одоо тэр зан үүлээ замдаг ус судалтай. Тэгээ одоо хүртэл тасраагүй үргэлжлүүлж байгаа. Одоо тасраагүй үргэлжлүүлж байгаа. Тэр нь миний хувьд бол маш зөв юм шиг санагддаг. Ягаад гэвэл бидний өвөгдөөс ертөнцийг үзтсэн, хорвоог туулцсан, жам ясыг ойлгоцсон ийм хүмүүс байсан гэж би дандаа бодож явдаг. Тэгээ хүүхдээс дандаа одоо юу гэдэг маш хүндэтгэл таатай би хүүхдээс. Аа орчин үеийн юм одоо тэр чинь хацрагдсан шүү дээ гэдэг юм би их дорго. Үзэлт. Аа нөгөө төгөр бол хүүхдээс монголчууд гээд бас нэг тойлшраад байдаг. Аа ийм л отаа хүн юм би бол. Тэгээд одоо энэ одоо тэр ном дотор гарч байгаа тэр хүрэг авах гэдэг юм тэр үйлдэл дотор гарч байгаа тэр үйл явдал одоо хүртэл манай Эрдэнэ хайрхан байтал. Тэгээ тэрийг л одоо олон хүнд хүргэх юмсан та. Тэ мэ? Гэдэг. Нэгдүгээр тийм зориг гэдэг юм уу? Сэтэл санаа байсан. А тийм учраас номоо ингэж нэрлсэн. Тас чамайг тасчих болтгой гэдэг үг л ерөөл. Чи та урт наслаарай. Удаан жаргаарай. Хүн шиг их сайхан хийж бүтээгээрээ бусдад тосолоорой. Хүн шиг яваарай. А тэрний дараа бол зам ус таныг авна. Бурхан намайг мэдж байгаа. Тэнгэр намайг мэдж байгаа гэдэг үг би нэлээд сонсч байсан. Бурхан намайг шүүн, тэнгэр намайг шүүн гэдэг. Миний хар бол зам зам таныг шүүн. Замд замд л бидний шүүхт. Гэдэг утгыг энэ ном дотор бас гарах гэж оролдсон л дөө.
хинч жамын шүүлтнээс мултарч чаддгүй, хазаач чаддгүй. Тэнгэр бидэнд харагдж ирсэн, харагдж идэгч баригддгүй. Бурхан бидэнд одоо тий. Ном судраа бидний оюун санаа дотор байж идэг ч гэсэн одоо харагддгүй шүү дээ. Харин биднэрт харагддаг, биднэрт баригддаг мэдрэгддэг зүйл жам. Эс таныг одоо амьдралын турш юу хийж явсан, юу бүтээж явсан, юу ярьж явсан гэдгээр чинь тэр жамын шүүлтгээ чинь шалтгаалж ирэх болов гэж би боддгоо шүү дээ. Тэгэл энэ ном дотор би тэмэл зүйлийг оруулах гэж үзсэн. А тэр зүйлийг бичих, илэрхийлэх арга хэлбэр маань одоо тэр унсан нутаг угаасан ус сартуулуудаг манай эрдэнэ хайрхны тэр амьдралын хэд маяг хийгээд амьдралын нөгөө тал болсон тэр амьдралын нэг хэсэг болсон тэр мөнх усын устай одоо хэрхэн одоо юу гэдэг зэрэгцэн оршиж байгаагаар тэр байгаль цаг ертөнцийн тэр жам ёсыг яаж одоо бий болгоод түүнийг хадагч байгаагаар илэрхийлэх гэж оролцсон. Ер нь зохиолчд янз янз байдаг. Зарим нь одоо юу гэдэг холын зүйлийн тухай гайхамшигтай өвчтөг, зарим нь байгаагүй зүйлийг байсан юм шиг гайхамшигтай өвчтөг, тийм ээ, зарим байсан зүйлийг гайхамшигтай өвчтөг зохиолчд бай. Зарим хэсэг нь бол яг өөрийнхөө өссөн төрсөн ахгүй амьдрал, тийм ээ. Тэгээд уулсч сучирч исэн, уулсч исэн эргэн тойронд амьдарч исэн хүмүүсийг тэр өөрийнхөө бүрийн бий болгосон ертөнцийн тухай бичдэг. Магадгүй би тийм хүн байх л гэж би өөрөө бодоод байна. Гэхдээ тэр өөрийнхөө одоо өссөн төрсөн тэр ахгүй амьдрал, тэр өсгсөн, намаа өсгсөн, төрүүлсэн, гаргадж исэн, алгадж исэн, амьдрал тасгаж исэн тэр хүмүүсийг тухай өөрийнхөө хэмжээнд би нарийн олж харах юмсан та тэгэхэд болох юмсан та л гэж боддог. За миний хувьд л яг энэ тас чамаг тасчих болтугай гэдэг номыг үсэг уншихдаа гарчиг нь хараад яг тэр талаас бодогдчихсан баггүй ягаад гэвэл уншаагүй хахад тий. Гэтэл уншаад үзсний дараа бол үнэхээр тас чамаг завчих болтугай гэдэг нь ерөөлөөд юм байна. Тэр хүний яг тий жамын одоо сайхан шүлтэд юм байна гэдэг тий. Тэгээд яг энд 6 миний одоо арай тоолч байгаа. Гэтэл багцаалхарыг 6 орчим өгүүлээ гэсэн тий. Дотор нь бол за яг хүрэг авах гэдэг үнэхээр одоо хүний амьдралын талаар, хүн хоорондын харилцааны талаар, хүн чанарын талаар, мөн одоо соёлтой өв соёл одоо уламжлал, нутаг үсний зан заншил гэдэг сайхан зөвлөдүүдийг мэдэж авсан. Тэгээ одоо хүртэл одоо яг энэ хүрэг авах гэдэг үглийг уншаад миний борхоо гэдэг үг ингээд энэ дотор үлдсэн тийм байж гэн. Тэгээд мөн одоо юу гэдэг дараагийн тэр нөгөө юу бишштэй зарим зөвнөлт юм шиг зарим нь одоо ийм түүх одоо явдал үнэхээр тохиолдчихсэн болов гэж ингээд бодогдохоор хүртэл одоо маш олон одоо өгүүлэг богино хэмжээтэй тийм тэн дэвтэр гэхдээ маш их зүйлийг багтаасан ийм ном болч чадсан байна. Бас баяр хүргэмээр санагдчихсан. Баярлалаа. Тийм. Тэг яг үнэхээр одоо яг сая анзаарч хад хүмүүсэл хүрэг авах өгүүлгийн талаар нэлээ ингээд бичээд байлаа л да. Тэгэхээр энэ яг одоо өөрөө амьдралаас сэдвэлсэн үү одоо хүрэг авах гэдэг нь нэг бодит хүн үү эсвэл яг уран цохиолын дүр вэ нүү тэр талаар. Тийм энэ яг тодруулаад зэрэг. Өөрийнхөө нэг өссөн төрсөн ахугаал эргэж харсан гэд. Тэгээ хүрэг авах гэд энэ өгүүлгийн одоо гол дүр нь бодит хүн. Дэмит тасар гэж. Аа за. Амаг ус дахин болж. Төсгөлцсөн. Тийм хүрэг ахтай байлаа. Тэгээд одоо хөдөөний л нэг тийм хар ухаантай хүн шүү дээ. Тийм. Тэгээд тэр хүний ха амьдралхой хийгээд түүхийн нэлийн бодож хагаад энэ үеийн яг 50-60% нь л одоо миний амьдралд тохиолдсон үйл явдал. За бусдын бол тодорхой хэмжээгээр судлаа шүү дээ, тийм ээ. Тэгээд тэр хүний амьдралаар тэр хүний дүрээр л бодож ийж энэ үеийг босгож ирсэн. Тэгээд хүрэг ах гэж, хүргэн ах гэж, хүргэн ах л гэсэн үг л дээ, хүрэг ах гэдэг чинь. Хүрэг ах гэж хүргэн ах гэж хэн байдг юм бэ? Хэн байх ёстой юм бэ гэдэг би бас бичгэж оролцсон. Хэн байж болох вэ тий? Хэн байх ёстой юм бэ гэж бичгэж оролцсон. За тэгээд дээр нь эр хүн гэж хэн байх ёстой юм бэ? Жам ёс гэж юу юм бэ? Тэрнтэй тэрнийг яаж хүлээж авч байгаа юм бэ гэдгийг одоо бичгэж бас оролцсон. Энэ оролдлого маань одоо их мундаг болсон гэж би хэлэхгүй. Гэтэ дажгүй болсон байх гэж. Цаашаа бас хийх юмнуудад бас урам өгч бас дажгүй сайхан гоо таалган голхсон байх гэж би бодож байгаа. Тэгээд тэр нэг гоо тэр ахгүй амьдрал дундуур дааг хөвж хөтөлж тэгдгүү юм ингэдэг юм тийм байдгийг ингэдэг юм.
гэдг юм уу? Тэр юмнуудыг одоо өөрөөрөө үлгэрлэлсэн. Тийм хүнийг л одоо сонгож аваад энэ үгэлгийг бичсэн юм аа. Тэгээ мараа нутагт нэг ер нь Монгол нутагт л тоо Монголын хөдөө тал нутаг нэг тийм бичгтэйг хууль өвлчилдэг штэ. За. Энийг тэгдгийм аа. Тэрийг ингэдгийм аа гэж нэг яриад заагаад өгдөг монголчууд хөөхтүүдтэй. Өөрсдөө хараад сурч ав. Гэдэг нэг юм бичгтэйг хууль явдаг штэ. Тэрний тухай ч юм уу ер нь яхан янз янзын юм бол оруулах гэж оролцсон. Тий. Тэгээ үйл явдлын удаал ирсэн яг тэр айлд хүрэг ах нь бурхан болоод тий. Тэгээ дараа нь одоо одоо бурханд нь одуулах цаан үлтэй холбоотой ингээд нэлээ үйл явдлууд гарч байгаа тий. Тэр соклам одоо юу гэдгийг тэр сүүл гарч ирж байгаа тэр нутгийн хүн гэд тий. Тэгээд энэ бүхнэрээс одоо зөвхөн тэр одоо юу гэдгийг одоо ихсийн газар очиход хүртэл тэнд болж байгаа үйл явдал тий. Тэр цаа одоо тэр бүхнэр л одоо хэцүүл өгөөсөн бэлээ одоо тас шуу их бас өөрөөр алтай байна тий. Тэгээд энэ одоо нутгийн дутагт өөр л байдаг бах та. Одоо энэ зан заншил. Ер нь бас энэ тэндээс бас хүн амтнаас асуу сургалж үзсэн. Зураас хит хитэн газар үлдсэн байдаг юм билээ энэ яс. Тэг амар болоочийг тэнгэр тушаадаг. Тэнгэр төгдөг. Тэгээд амьд ах үедэн хэн байснаас шалтгаалж тэнгэр авдаг, эс авхаан шийддэг. Энэ ёс энэ тэнд Монгол нутгийн энэ тэнд зураас үлдсэн байдаг юм билээ. Гэхдээ ёс нь бол ерөнхийдөө ноён одоо нуруу нөх юм уу тийм ээ гол нуруу нөх хичлэн л шүү. А жижиг ёснууд нь бол одоо наа жижиг гэх юм уу тэр том ёс аншлыг бий болгож байгаа бүрдүүлж байгаа тэр детал хэсгүүд нь жоохон өөр. А түүнээс шиг гол нь бол байдаг юм байна. Тий. Тэгээ би энэ өгүүлэлт юу бас ичгэж оролцсон гэхдээ таны хийгээд миний бидний амьд сэрүүн тунгалаг ах байдаа амьдарч байх ах байдаа өнгөө төрөний хилж байсан хийж байсан үйл тийм ээ бусд тусдаж байсан уу тус хөргөж байсан оо түүх хим химжээ тэгээр хим байхаас чинь шалтгаалаад жоохон манай одоо манай сонсох үзэгчд жоохон юу гэдэг хатуу сонсогдож магадгүй бидний бие цогц сарс маханд үнэр хамт орж идэх юм байна. А энэ нь одоо тэр хожим хойн одоо ертөнцийн жамыг дагаад мөнгө хүсийг үзүүлсний хойн тэр үнээр тэнгэр одоо ирж тэр тас шоо гэдэг одоо айхтар чиг өртөн тэнгэрийн чиг өртөн ирж авах уугүй юу гэдэг шийддэг юм байна шүү дээ гэдэг юм л хэлэх гэж хичээсэн болсон. Магадгүй танд анзаарчихсан байж магадгүй. Тэгээ үүгээр бас өөрийн зүгээс юу л гэсэн гэдэг зөв амьдрац хаяа л гэдэг юм хэлэх гэж оролдсон. Тэгээ одоо энэ язан уул яс заншил тийм ээ тэр олон хүмүүсийн дөрвөл явдлыг нэг ихэд цунгааруулаад ингээд бичсэн одоо цаад зорилго нь бол одоо зөв амьдрац хаяа тийм шудраг бибидээ хайртай амьдрац хаяа гэдэг юм ийл хэлэх гэж оролдсон. А тэгээд эцэс нь бүгдээрээ жам юм шүүх дээр орно шүү тийм ийл миний зүгээс хэлэх гэж оролдсон багхай. Тий. Тэгэд нэг зүйл одоо их сайхан санагдчихсан л та. Одоо ч бол захууд ураг барилт. За гэр бүл болно гэдэг дээр те. Одоо бас ийм үг ааштай. Хүний хүнээс манаа хүн болтлоо гэдэг те. Нэрэл үнэхээр одоо ингээд хүний хүнээс одоо тэр айлын хүн болтлоо ингээд жижилтэн тасна гэдэг бол тэр бас сайхан амьдрал аа те. Надаа тэр үг дээр би яаж ч хөө ирсэн. Бас одоо хүрэг ахыг бас бодчихсон ер нь те. Нэрэл одоо хүмүүс нэгэнт л одоо хот ураг хол болвол те нэгэн одоо бүл болвол одоо яг л тэгж тэгтлээ ижилсэж амьдарч тэгтлээ одоо тэр гол дүрийн хүүгийн одоо сэтгэлд зүрхэнд тэгж оршин гэдэг бол бас их сайхан одоо тэр мэдрэмж сайхан ухаарл байлаа нэг удаа уншигч байв. Бид нарыг одоо тэр тал нутгийн тэр говь хангай тэр хүмүүс жишээ намайг одоо хүмүүжүүлэхдээ хэд хэдэн зүйлийг бас тэгээд сэтгэл нэлээ хийсэн юм шиг санагдаад байна. Тэгээд тэдний нэг нь бол энэ удам гэдэг зүйл. Удамын нэр хүнд, удамын одоо юу гэдгийг за цус гэдэг юм уу тийм үү? Яс. Удамын нэр сүр гэж юм ийм унгаж болохгүй, унтаа гэрчж болохгүй гэдэг айх тэр юм. Одоо сэтгэл хийж өгсөн юм шиг санагддаг юм аа. Тэр уул талын салхинд амтэрч байгаа. Тэгээд тэрийг бас би бас бодож явдгийг. Монгол хүн болгон бодож яваасаа.
би чөлөөтэй байх хэвээр, би ийм байх хэвээр, би тийм байх хэвээр гэд энэ үндслийн эсрэг би бас заримдаа эсрэг байдгийн шүү. За. Яг бол бид цэцгэнээ санаагүй шүү дээ. Бид тэр удмаас тасарсан. Тийм учраас тэр удмын нэр сүр гэдэг юм уу? Тэр удмын өвөг дээдсийн нэр сүр түүхийг бас сайхан цааш сайхан үргэлжлүүлээд аваа явчихсан. Үр хөвгтөө бас энийг хэлж өгөөд за миний хөөчи ийм учиртай юм шүү чи нэгдүгээр чи монгол хүн юм шүү. Хоёрдугаарт ийм удамтай ийм хүмүүс юм шүү. Чиний өвөг дээдс чи ийм хүмүүс байсан юм шүү. Миний хөө одоо ингээд энэ удам сутрын нэр хүндийг унгалгүй цааш нь авч яваа гэдэг үгүй бас хэлж байгаасаа гэж би хүсдэг. Тэгээ тэр удам сутрын саяны удам дотор л энэ хөрөг ах одоо намайг хөөхөт байх уу хэдлэх том байр суурь эзэлж исэн хэдий хүний хүн ч гэсэн одоо миний хүн болтлоо бидний энэ төрхөд бууралцсан хагдарсан ганцсан нэг гайхалтай төхөгийг бүтээж өгсөн дараа нь миний хөөхтүүд тэр хүний тухай унших надаар яриулах тэгээд үлгэр дуурайлал авах тийм ээ ийм хэмжээнд байгаасаа гэж би асуусан бодсон юм аа. Тий, ер нь ингэж бодож байгаасаа гэж би хүсдэг юм. Залуучуудаас ч бас ингэж хүсдэг. Нөгөө тэгэр бол одоо бид нар монголчуудыг би үеийн үед маш их хичээж явсан ард том гэж би боддог. Маш их хичээж явсан болох дээр өнөөдөр ингээд их оромтойгоо тусгаар тогтмолтой газар шуратгаа. Одоо бидний хичээх үе ирсэн байна гэж би боддог. Гоё санаа. Хүн болгон одоо хийж байгаа ажлаа хичээж хийх, эх орныхаа төлөө хийх шаардлагатай. Ёстой юм болоо гэж би боддог. Бидний өвөгдөөс энэ газар шороог авч үлдэх гэж энэ хоёр том гүрний дунд одоо ихэл зовсон зүтэрсэн байдаг шүү дээ. Тийм ээ, маш хичээж ирсэн. Тэгээд одоо үе үед ингэж хичээж зүтгэйг бол бид нар аль нэгэн улсын колон болцсон байх хэвээр байх байх таа гэж би боддог. Тийм учраас одоо бидний хичээх үе ирчээд байна. Аа бид нар л ч би чөлөөтэй байна, би тийм байна, би юм байна. Бас хамаагүй их тийм одоо юу гэдэг нэг нэг хэмжээнээс хичэрс хитэрсэн ардчил энэ төр ярих бол зохисгүй гэж боддог. Ягаад гэвэл энэ газар шороо, энэ нутаг ус, энэ ёс заншил тийм ээ энэ тусгаар тогтнолыг дараагийн үедээ хүлээлгэж өгөх юм бол одоо бид нар хичээх цаг болцсон байна л гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээ миний буруу биш байх гэж байна. Санал нийлж байна. Тийм. Тэгээд энэ намын ишинттэй багшийнхэн бас сайхан үг өгсөн. Багш нарынхаа тухай бас онцлоод тэр сайхан үний тухай хэтрүүлэх бас дурсаж яриул юм аа. Одоо юу гэх үгүйсхийг тэр хүний түүхийг мэдэхгүй живж үгүйсхийг би ер нь боддгоо. Аа. Миний хажууд одоо юу гэх надтай сүхэнгээ байж байгаа хүмүүсийн дотор одоо тийм зохисгүй мэт ааш авир гаргаж байгаа хүн байж болно. Гэтэ би тэгтээ тэр хүний ямар төөх тоолсны ямар зовлон тоолсны би мэдэхгүй шүү дээ. Тэр утгаараа би бол хүн бас хүндэлтэй ханддаг. Хандгыг хичээдэг. Хичээдэг хүн шүү. А нөгөө тэгөр бол намтай хүнээс үг сонсох маш их хичээдэг. Тэгээд нөгөө бас нөгөө тааруу шав болох төр олон шавтай олон тааруухан шав болох төр олон багштай гэж өөрөө нэг зүйл хэлээд тийм. Ардын уран зохиолч Монгол улсын хамгийн анхны эмэгтэй ардын уран зохиолч шагтрын толмаа гэж байх юм шиг тэр өнөрч чи бүтээ би. Тэр эмэгтэй ёо шав за тун буяр гэж нэг гайхамшигтай богны хөдөлгөөний мастер юм тийм байж байна. За Миндоё. Чинь сэвэнд нэр дээр өнөрч зохиолч хүмүүс юм Миндоё. Тэгээд Арлааны эрд нь очир гэж. Энэ хүмүүсээс би үг сонсож тийм ээ. Тэг урлахгүй бүтээх үү гэдэг нь үг сонсож. Ирсэн. Тэгээд энэ хүмүүс дунд бол Арлааны эрд нь очир гэдэг нь бол маш том орон зайтай. Мэдэнтэй Монгол том их нарч байгаа тэр яруу нарч байгаа эрд нь очир нарч байгаа бол Монгол энэ Монгол том мэднэ гэж бодож байна. Мэдлгүй ба. Тэгээд одоо нэхэр юу гэдэг нь нэг тийм эрийн нэг тийм эр хүний нэг тийм уран бүтээлчээс гадна эр хүний нэг тийм сайхан үлгэр дуурайл болсон л тийм сайхан харагч байсан юм шиг та. Хүнийхээ хувьд ч гэсэн хүнийхээ хувьд ч гэсэн тэгээд хамгийн гол нь тэр үе цаг дүүнраа хайрладаг бас дэмждэг юм уу та жоох болохтойлч юм бол тийм ээ. Их сайхан одоо юу гэдэг дараагийн үеэ төрүүлэн гаргаж ирэх юм төлөө бас баггүй зүйл хийсэн. Алдааг нь оноог нь гэх юм уу. Ер нь тэгэл тэр
бас ховор хүн байсан юм а. Одоо яг нэг тийм ховор хүн шүү дээ. Яг тийм ийм их бас надад цэв байна. Тэр ихэнх хүнээс бас нөө үг сонсож намын дуу сонсож ахトゥ болсон. Ахトゥ болсон. 10 гаруй жил. Бас явсны хүчинд сүд зэрэгтэй байгаа шүү. Тийм шүү. Ер нь хүний хүчинд л үди зэрэгтэй байгаа юм дээ. Хүмүүсийн хүчинд. Өөрийнхөө хүчинд их мундаг баас юм байхгүй шүү. Төрөл газар өмнө намаа хүн ирж аварч ээж минь тийм ээ. Эмиг их минь намаа гэрж ингэртэй тэмэрж шин бүүйлээгүй бол эндээс эхлээл ингээл миний төлөө хүмүүс амьдраад ихэлсэн байж тээ тийм ээ. Эндээс ийм хүмүүс байхгүй байсан бол тэгэл би тэр газар шаранд орно. Тэгээд тэр чинь босч ирэхгүй шүү дээ. Тэр хүн гэдэг амтан хүний хүчинд л явдаг юм байна. Энэ номнууд дотор энэ хоёр дотор ч гэсэн бас багтах гэж би оролдсон юм аа. Энэ тухай хэлж оролдсон юм. Хүний хүчинд л яваа л да. Хүний хайр энэ хүний хүчинд л яваа юм л хөө. А тэгээд нэг багштай зорилж бас багшийнхаа нэг хүслийг биелүүлсэн гэдэг нэг байсан шүү дээ тий. Тэр тухай бас товчхон ярил. Аа нөө тэмээжин. Тэр тэмээжингийн талаар та. Тэр хэсэг тийм тэр болгоон тохиолдоод авахгүй л үйл явдал болов гэж бодож байна. А Эрдэнэ Очрахын айтын миний үеийн хэдэн дүүнэр би. Ер нь миний үеийнхэн би дээ. Тэгээд ах маань сэрүүн тунгал ах үедээ одоо хамрын хэдээс ноён утагтын одоо хамрын хэдээс төдөлх улаан бодрох сүмрөгөө номын жин тэмээгээтэй хийгээд олон мянган ном цуглуулсан байсан. Тэгээд бид нар тэр хүслийн одоо ахын хүслийг ясаар болох хэвээр гээд тэгээд 100 гаруй км тэмээгээр номын жин тээж үзсэн. Бас хөтөр заавал тэгээ тэмээ гэдэг гэж явах орон тон машинаар очиад өгч нүцтэй гэж. Энд дурсамж үтэй. Гэт амтэрлийг янз янзаар томьёолоод идэг болчих. Тэгвэл яг тэр үндсэн одоо хуучирсан юм шиг тэр үндсэн томьёол үндсэн одоо тэр нэг амтэрлийн тухай тэр одоо дүгнэлт их бас биш юм амтэрлийн тухай тэр зүйлсийг ингээд арах бас их сонь зүнтэй та. Амтэрлийн нэг хэсэг бол дурсамж үтэй байх гэж бодоод байгаа би. А тэгвэл хүн өөрийнхөө амьдралын дурсамжийг хажим хүнд ярих биш. Одоо тухайн хүний бүтээж өгсөн дурсамжаар өөр хүмүүс ярих. Тэгээ бид нэг хоёр өдөр яваад нэг тэмээгээр нэг номын жин тээж аваач ч өгөөд тэгээ тэр гаднаасаа олон тийм сонин ачаал бүтэл харагдж магадгүй дотор нь явж байхад бол маш сонирхолтой байсан. Олон зүйл бодогдуулж ирсэн. Хамгийн гол нь тэр улаан бадарх сумын дунд сургуулийн сурагчдад тэмээгээр зохиолчдод залуучууд одоо тийм ээ. Энд чинь бас бид хэд манай үеийн хэдэн залуучууд оролцож байгаа шүү бас. Мөнгө үе одоо эдний чирхэн үеийн сайхан яруу найрагч нар, ах нар, эгч нар бас тэнд оролцсон. Тийм. Тэгээ очоо тэр номыг тэр дунд сургуулийн хүүхдүүдэд өгч нь тэр хүүхдүүдэд бид нар дурсамжтай өгч чаж байгаа байхгүй тийм ээ. Тэгээ ном гэдэг ямар ачаал бүхэлдээ юм бэ гэдэг тухай бас нэг жоохон зөүл өгч байгаа бол гэж бодчих. Тэгээд ахын одоо бас энэ нэг хүслийг бас нэгэн хэдэн жил бодцсон энэ бас бодлыг бид нараас биелүүлсэнтэй баярлж байна. Тэгээд сайн дүүнэр байхынсан та гэж бодож байна тийм аа. Хүний сайн дүүнэр байхынсан та гэж бодож байна шүү. Одоо яг дотроос бодоод суучлаа л та өөрийнх нь ярианаас тий. Ер нь ингээд нөгөө би ингээ бас магадгүй хувьдаа бодохоор ер нь хүн дурсамжтай амьдрах гэхээр зөвхөн өөрийнхөө тухайд бодоод иддэг шүү дээ. Би одоо гоё үйл явдалд оролцоод би ингээд өөртөө гэтэл яг өөрөө ч сайн яриас юу гэхээр бусдад одоо дурсамж үлдээх гэдэг чинь тийм маш чухал шүү. Тэр л нэрээс амьдралын үнийг утга учиранда гэдэг нь бас сая дотроо бодогдоод сууж байлаа. Тийм одоо ингээд том том зохиолч тийм тухай ингээд ам дамжигдал ингээд том том зураг ачаа зохиолч цэргийн жанжид тийм ээ. Гэт тухайн одоо том олон дард томдөө үнэлэгдсэн хүмүүс нь тухайн гэд ам дамжсан яриа яваад байдаг үсттэй. Ам дамжсан одоо эрэмчмийн байгаар тухай эрэмчмийн тухай ч юм уу тий. Эн чин тэр үлдээсэнд орсомч ингээ ам дамжуулаад ингээд яваад тань сайн сайхан дурсамжууд тий. Тэгээ энд одоо тэр ам дамжигдсан яриагаар үлдээсэнд орсомчуудаар тэр ард том одоо бахархсаар л байна шүү дээ. Тэр ард түмний бахархал байсаар л шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр тэр том хүмүүс нь ингээд тэгвэл бас тута дурсамжаа ингэж үлдээч гэсэн байна шүү дээ. Тэгээ энэ их чухал юм болов уу гэж би бодоод байдгийн. Тийм ээ. Магдгүй одоо яг та нарын тэр одоо тэмээнжингээр ном аваач бэлгэлсэн тэр сургуулаас тий ирээдүйн одоо Монголын оюун санааны ертөнцийг төвчилж явах одоо ямар ч мундаг хүмүүс төрж ирэхийг бас мэдэхгүй шүү дээ. Гарна шүү дээ. Эрдэмтэд гарна тийм ээ. Эрдэмтэд намтаа бэлгтээ хүмүүс төрн гарч ирэн шүү дээ. Тий. Тэгэл их сайхан үйл хийсэн байна. Тийм. Яг хуу тэгээд босоо босно хоёр өдөр
Туршлага одоо байсна жин тех туршлага гэдэг одоо ер нь тэр болов хүнд байхгүй үсттэй тий. Байхгүй шүү дээ. Одоо ер нь жин байхгүй шүү дээ. Тэгэл яг зориг байгаам сэтгэл байгаам чинь тэгэл. Тэмэн дээр мордож үзээг өмөртлөө тэгээ тэмээг амж бол эхний 5 км нь жоохон айж бурамтгай хүнд хөтлөж байгаа л тэгэл өөрсдөө гараал тэгэл. Одоо тэгэл лиценэнд Монгол хүн байна да гэд тэ одоо бас нэг юу байх аа л үүтэй тий. Тэг ер нь тэгэл юу тэгэж бодсон ш 5 км яваал тэгэл нөгөө тэмээгээ мэдрээл өөрсдөө тэгэл нөгөө язгуурын нөгөө цус ясанд байгаа юм чинь тэндээс бууж аваал тэмээгээ мэдэрч аваал тэгээ цаашаа унаа тэгэл явцсан дөө. Сайхан байсан. Нефтрологийн мас өндөрлөх төгч байна. За би нэг гурван одоо лиц асуулт өгнөхөө юм асуулт өсө гэж бодож байна. За нэгдүгээр нь одоо яруу найр гэх юм үү, тийм. Яруу найр гэр нь хүний амьдралд ямар одоо ач тустай юм бэ? Сэтгэлэл өр бус юм байхын тулд сэтгэлд л одоо яруу найр гэдэг юм чинь сэтгэлд л хэрэгтэй. Сэтгэлийн өөр юм хэрэггүй. Тийм, сэтгэлд л хэрэгтэй. Тэгэхээр амьдралд юу хүнд юу хэрэгтэй? Сэтгэл хэрэгтэй. Сэтгэлд юу хэрэгтэй? Сэтгэлд яруу найр хэрэгтэй л гэж бодож байна. За, баярлалаа. За, нефтрологи маа номтой хүрэв гэд. Номын нефтролог байгаа. Тэгэхээр за, номыг хэрн яагаад унших хэрэгтэй вэ? Амьдрал бол аялал гэж ярьдаг. Гэхдээ нэг хүн нэг амьдрахтаа маш олон газар хөссөн бүх газар очиж чаддаг. Энд бас ном тусалдаг байх гэж үздэг. Тэгэхээр ингээ хэлчих тэр бас аяллалын ном гэсэн талаар хазааж болохгүй шүү. Янз янзын аялал байгаа. Эртнэс рүү хийдэг аялал, өөр улс орнд руу хийдэг аялал, цаг хугацаа руу хийдэг аялал, дотоод руу хийдэг аялал. Сэтгэлийн гүнлөө хийх аялал, авиас билгэр рүү хийх аялал гэдэг юм. Хүн байхад л ном тусална да. За би танаас ярилцлагуудыг уншиж чахад за монголчуудынхаа төлөө өнөөгийн байдлын талаарс их санаа зовндог тий. Ингиж санагдчихсан л та бас их дандаа сайхнаар өрөөдөг тий. Монголчууд нь нэрүүлээ гараа сайн сайхан байгаараа гэд. А тэгэд эндээс үндслээд юу гэж асуумаар байна гэхээр ер нь та ер нь хөгжил дэвшлийг юу гэж боддог вэ? Таны хувьд ер нь улс орны эсвэл тий үндэсний хөгжил гэж ер нь юу вэ? Хөгжлийн тухай бол ингээд бас дэми дэми бодох юм аа. Бодох ёстой байх. Энэ бодож байгаад миний хувьд бол хөгжил гэдэг бол дээшээ барьлах барих биш юм байна гэж үзсэн. За. Доошоо алтны уурсах биш юм байна. Тэгээ монголчуудын хөгжил, монголчууд бол аль хэдийн гайхамшигтай хөгжилд хүрсэн ардам юм байна. Одоо харин түүнээсээ ухраад байна уу та гэж би хараад байна. Хөгжил гэдэг миний бодлоор хажуу тийш. За. Хажуу тийш юм байна. Тэ мэ? Доошоо уухгүй, дээшээ давхарж барихгүй. Би нүүж идэг. За. Гэ нүүдлийн соёл хэрэгсэл. Орон цагаан хувьд эсвэл хүн хоорондын хувьд яаж төсөлж ажилладаг шүү. Вирусүүд тэр иргэн шилтэйгээ л холбож ойлгосон. За. Нэг газар тогтдгоо нөгөө газар ингэ нүүж идэг. Тэгээд тэр ертөнцийн хамгийн зөв харьцаж чадчих байгаа байхгүй. Хөгжил дэвшил гэдэг бол ерөөсөө хорвоо ертөнцийн ямар машин унсан, ямар байшинд амьдэрсэн ерөөсөө хамаагүй юм байна. Одож удаж байгаа. Дэмлэн бодож боллоо л дээ. Энэ хорвоо ертөнцийн яаж зөв харьцаж байгаа вэ? Яаж зөв харьцдаг ард түмэн юм бэ гэдгээр л хөгжил дэвшилнээр тодорхойлогдох юм биш үү? За за. Би бол тэгж л бодчих. Амжихан юу гэж бодож байгаа юм бэ? Тийм ээ. Энэ ертөнцийн гэдэг чинь бас заримдаа биднээс тусдаач юм шиг юм санагдаад байдаг байхгүй юу? За. Одоо том утгахгүй 2022 он гарах гэж байна. Тэгэхээр таны хувьд зэр нь одоо шинэ ондоо юу хийж бүтээхээр төлөвлөж байна? Ямар одоо уран бүтээлдер шинээр ажиллаж байна? Одоо тэгэл зогсоо зогоо цааш нь дахиад шинэ бүтээлүүд хийх энэ төлөвтэй. Энэ 22 онд дахиад 2 ном хэвлүүлэх зорилготой. Оо за. Тэгэл одоо сууж юм да. Тий. Ажлууд хэлцэн хийгдэж байна. Оо тий хийгдэж явж байгаа. Яруу найргийн номоо үргэлжлүүлсэн үг энэ юм уу? Тий. Шүлгүүдийн одоо шинэ шүлгүүдээ одоо боогод бас нэг ном. За тэгээд наан нь хоорондоо холбоотой хүнлгүүдээр нэг 10. За. Тий. Хийх гээд одоо хийх. Зоригтой. Тэгээд л одоо өдшөөрөө суугаал ноцтолтол ингээл байж байна. Тий. Мөн л одоо тэгэл өөрийнхөө л одоо тэр харсан мэдэрсэн сонссон зүйлээр л бас л одоо тэгэл
жанкор болоод гэдэг юм тийм. Тэгэл үйдэж шүү дээ. Тамхиад та. Тий. Цасан зогсоод, бороон зогсоод гэж. Аа одоо бас нэг тэгэж одоо хамаагүй ярьж болохгүй байх шиг байна. Тамхитарын тухай тийм. За бас нэг асуулт. Аа болор цам наадмдаа бол задгалсаар л байна үү тийм? Задгалнаа. Аа. За уран бүтээлд нь мөн одоо цааш цааш тийм яруу найргийн наадмдаас амжилт хүсье. Тэгээд үзэгчдэд маань хандаад тийм шинэ оны сайхан өрөөл зочноороо хэлүүлээд энэ удаагийн дугаараа жаргая гэж бодчихна. За баярлалаа. За одоо ингээд утаггүй шинэ он 2022 он айлчлан ирэхнэ. Энэ онд одоо үзэгч та бүхэнд эрүүл инх, элэгүтэн, амрамгалан, хамгийн гол нь сэтгэлийн амгалан ирэв. Сэтгэл амгалан байвал бүх юм амгалан байна. Амьдрал хас жаргалтай, сайн сайхан байна. Тэр том олондон сэтгэлийн амгалан гэлээр. Зүгээс. За баярлаа. За хамт бас үзэгч та бүхэндээ баярлаа. Тэгээ өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Болор цам 38 буюу 2021 оны Болор цам наадмын тэргүүн шагналт зохиолч Ариун Найрагч Монголын үндэсний олон нийтийн радиогийн редактор Монголын зохиолчдын ивлэлийн шагналт зохиолч Оюун Цэцгийн Цэнд Авиш өргөдө оролцлоо. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгээр зочныхоо шинэхэн гаргасан тас чамааг тасчих болтугай. За мөн гомдож үзээгүй юм шиг амдрах хэм хим Яруу Найраг номодыг бас танилцууллаа. Хамт тас үзэж та бүхэндээ баярлалаа. За энэ шинэ оныг ухтаж байгаа өдрүүдэд сайн сайхнаар өнгөрүүлээрэй. За амралтын өдөр айдахтай өнгөрүүлээрэй үзэгчтэй. Баярлалаа. Баяр та. За баярлалаа. За баярлалаа.